Энэ мөнгө ухахтай холбоотой асуудлыг ярихд бид нэр гүшүүдээ би бас асуулт асууч. Энэ хар жагсаал сар жагсаалтын тухай яригдж байгаа энэ зүйлүүд болс нэг хит хитийн юмтай холбоотой байгаа. Мөнгө ухахтай холбоотойгоор. Тухайлах юм бол Монгол банк мөнгө ухахтай холбогдох Азийн бүсийн байгууллагын тавьсан шаардлага зөвлөмжийг огт биелэхгүй явж ирсэн хүндрэх нөхцөл байдлыг бий болгосон юм. Их хурлын ажлын эсвэл бас дүгнэлтэндээ тэгсэн байгаа шүү дээ. Үнэхээр үл тоосон байхгүй юу? Одоо танаа дээр ингээ мөнгө угаахдах юм явж гээд манайхан ч гачаа угаах юм явж гээд ихт бол үл тоосон. А хоёр дагарт юу яриад байныг вэ? Энэ мөнгө угаахтай холбогдлолтой, офшортой холбогдлолтой асуудлыг чинь шүүхэр шийдэж чадахгүй юм шүү дээ гэдэг зүйл чинь энэ сарлж ягсаалтанд ороход чинь бас нөлөөлчихөд байгаа шүү дээ. Үнэхээр тийм байгаа шүү дээ. Бид нар өнөөдөр ингээл гадаад ертөнцийн чинь тэр манай дотоод иргэдч тэр гол шүмжилж байгаа юм бол юу? Төрийн өндөр албан тушаалтай холбогдлолтой ийм гимт хэрэггүй шийдэгдэхгүй байгаа л явдал шүү дээ. Нэг сүр дуулянтаа баримтлал хэд хоног хорлоо гэж баахан фэйсбүүкээр юм яваал, тэгэл нөгөөтгэн толгоо өвдлээ, халуурлаа, хөл хавдлаа гэл тэгэл гараа явчихдаг шүү дээ. Тэг иймэрхүү нөхцөл байдлыг чи өнөөдөр иргэдэн хүртэл одоо шүмжлээд ийлэхгүй гадаад ертөнцийн чинь анхаарчаад одоо энэ шийтгэл ногдуулдаг юм байна, шүүхэр шийтгэдэг юм байна, саарал жагсаалтанд оруулна гэдэг зүйл чинь бас энэтэй холбоотой. Тийм учраас бид нар энэ ялангуяа энэ мөнгө угаахтай холбогдлоо энэ асуудал дээр анхаарах хэрэгтэй. Мөнгө яаж угаагдж ийнү гэж. Үндсэндээ бол манай нэг одоо эрх мэдэл өгөхийн хэдэн нөхдөд харийнхантай хувьдаал улс орных эрх ашихаас урваал, тэгэл нөгөө байгалийн баялгаа цөлмчиж байгаа. Тэг өөртөө орж ирсэн орлогоо бүр Монголд ашиглах байгаа шүү. Гадад даваачаад офшор тэгээд гадны эдийн засгийг дэмжичихэр чинь дургуй хөрхөөс өөр арга байхгүй шүү дээ. Энэ иргэний нэгэн бухимдхаас өөр арга байхгүй байхгүй. Адаглаа тэр бүгэ Монголд эргэлдүүлэх. Эрдэнэт ч янз бүрийн юм явддаг л багт. Гэтэ эрдэнтийн мөнгө нь бол Монголд байгаа хэлт. А гэтэл энэ гадныхантаа нийлсэн юмний чинь энэ мөнгө гачаа офшорт гараад мөнгө угаагаад байдаг шүү дээ. Тийм учраас бол энэ төрлийн гимт хэргийг бид нэр шийдвэрлэдэг болсон цагт энэ гадаад ертөнцийн энэ саарал жагсаалт хар жагсаалтай холбоотой юм чинь шийдэгдэнэ. Тэрнээс биш одоо нэг сүр дуулянтаа нэг 2-3 хоног баримтчилчихэл тэгэл гаргаал тавьчихдаг. Тэгэл нөгөөх нь дуулянгуу болдог. Тэгээ хүн хэлцэх хугацаанд дуустдаг. Бүр сүйдээ бол ингээд дампуурсан зүжиг шиг юм болж байгаа учраас бол бидний сүйдээ энэ гадаад ертөнцийн чи одоо үндсэндээ шоолхоос итрээд шийдэх тал руу орж эхэлж байна шүү дээ. Тийм учраас энэ мөнгө угаахтай холбоотой асуудлууд энэ мөнгө угаасан мөнгөө чинь тэгээд эдгээр ойлгохтой бол янз бүрийн сахиучилт гадаад гараад энэ ашиглагдаж байгаа л. Тийм учраас терроризм тань холбоо явчихж байна. Гадаад ертөнцид Монгол улсын нэр хүнд унахд нөлөөлж байна. А ерөн зүгээр одоо ингээд албан бус авсан мэдээллээр тэр манайхны энэ баяр цогтын төвтэй холбогдлолтой тэр төрийн бус байгууллагуудын ажилсан мэдээллийг авахд боллоо шүү дээ. Хэдэн 10 сая долларын хэрэгүүд яригдж байна шүү дээ. 3-4 хүн дээр. Хэдэн 10 сая долларын хэрэг. Тэгээ тэр их мөнгө Монголынхаа эдийн засаг яагаад орж иж эргэлдэж болдгүй. Тийм учраас бол энэ мөнгө угаахтай холбогдлолтой асуудал дээр бид нар хатуу байж ийж яагаад гэвэл энэ мөнгөд хаана хаана байрч байгааг гадны байгууллагууд чинь харчаад байгаамаа мэдчихэд байгаа юм. Тийм учраас бид нэг юугаа чангадах гэдэг нь шүү дээ. Та нарын мөнгөч байршиж байна, а гадны зарим мөнгөч Монголд орж ирж угаахад хөл ирхцүү орчин чинь чөлөөтэй байна гэдэг асуудал яригдж байгаа учраас бид нар сүулдэ гадаад ертөнцийн шовдрлогдоод эдийн засгийн хүнд байдалд ороод ийм нөхцөл байдал ирж байна. Тавсрын гүшүүг хэлчлээ тий. За үг хэлчлээ. Юу Ганбатар гүшүүг